Бүгдэнд нь өглөөний мэнд. Тэгээд Rock Marlowe өнөөдөр эрт тусцсан. За, өнөөдөр бэлтгэлээ хийхгүй, арай өөр зүйл хийнэ. За, сүүлийн 3 өдөр дандаа хурдны, хүчний, тэсвэрийн бэлтгэлээс өнөөдөр юу хийлээ? Йога. Одоо өглөөний 7 цаг 10 минут болж байна. Тэгээд кофега уучаад гиснээс би ер нь бол кофе уудаг биш л дээ. Яаж киногод агаад хамт ирснээс хойш нэг хаяа нэг уудаг болоод одоо ингээд уг нь бол гой санагдаад байгаа. Бас судалж үзсэн. Надаас амар уудаг болсон. Үгүй, өдөрт нэг 1.5 албал ууж хар кофе хаяа манаас сүдэ хойлоод бас латте маягаар хийж өгдөг гоё. За, тэг өнөөдөр йог хийнэ. За, хурдны, хүчний, тэсвэрийн бэлтгэл хийгээд одоо өнөөдөр жоох уяатан. За, тэгээд ер нь бол бие сунгаад, за, тэгээд бас тархидлогоо амраагаад, тэгээд эрт ингээд тасгал йога хийчихэд өдрийг тэ өдрөөр уртах болохоор бас үзэх юм үзээд, унших юм уншаад. За, йогийг нь бол одоо бид хоёр энэ application ээс юу сонгох чинь дагаж их йога. Алан мөнгө гэдэг юм application. Манай хүмүүс өглөө болгоо хийж байгаа. Тэгээд сайн мэдж байгаа. За, Vinyasa гэх үү? Аа, Vinyasa сонгоод. За, хувьдаа болохоор би Vinyasa дуртай. Ягаад тэгэхээр айгүй жоохон бас статик хөдөлгөөнүүд агуулсан гоё shoulder opening ч юм уу, hip opening иймэрхүү байдаг болохоор. За, бид нар нэг йога сонгоцсон, энд харагдаж байна. За, энэ 30 минут. За, бид нар нь 30 минутын йога ингээ хийгээд дууссан. За, өнөөдөр болохоор доол руу. За, гуйны ард хэсэг буюу hamstring айгүй гой сунгасан анги байлаа. Бид бол булчин чангаа том болохтой бас биш, бас уян хатангаа давхар хадгалаа. За, йог хийх чинь бас ер нь йог сурталчилж байгаа юм шүү дээ. Бид тэр яг йог дуртай гэхэд, за, уян хатан сайжруулна. За, тэнцвэр сайжруулна. За, coordination эвсэлтэй болгоно гэх мэтчлэн ер нь бол 7 хоногт одоо. Миний хувьд бол 1-2 удаа. Манай найз хүн бол 7 хоногт 6 7 удаа хийж байгаа. Өглөө болгон жоохон жоохноор хичээж. Тий, баг багаар, step by step.